Монгол Улсын Төв аймгийн Сэргэлэн замын харьяатай Монгол Улсын хөдөлмөрийн баатар гавьяат тамирчин, улсын далай даян дархан аварга Афган самдангийн Сүхбат аваргаар манлайлуулан 64 бүх талбайд орж ирсэн байна. Алшан аймагт зохион байгуулагдаж байгаа 100000 бөхийн барилдаанд Монгол улсаас 32 бөх ирж барилдаж байна. Монгол улсын начин сөндөөж, улсын өсгөдөр начин Батчулуун, аймгийн зам Бат-Эрдэнэ, улсын алдлага Гандхулга, улсын начин Даваа Очир, аймгийн арслан Нэм Очир, улсын начин Баярбаатар, улсын начин Амар Жаргал, аймгийн арслан Баасанжав, за улсын начин Чимэд Бандан. За. Ингээд биш шууд гаргаж. За. Ингээд улсын зам Сэрэг. Тэгээ. За, улсын харцаг Тэдэн Зоднон, за аймгийн арслан Наранбаатар, улсын арслан Бямбахан, за улсын харцаг Бэгдсүрэн, за улсын начин Төвшин Төгс. За нам дархаа. Ямар азтай. Тийм шүү. Ингээд 蒙古улсын улсын зам Өсөхбаяр。关注我，解锁99%游客看不到的阿拉善。